Drip coffee. Шүүлтүрэг онгоолгон аягандаа суйрлуулна. 95-аас дээш хэмтэй бутсан усыг бага хэмжээгээр жигтгэн хийн. Хийтих эсвэл бүлээн ус кофений амтыг алдагдуулдгийг анхаарах хэрэгтэй. Ингээд сүлийн тусал таны аяганд орсноор кофе бэлэн боллоо. Ямар ч кофе чанах хэрэггүй таны цагийг хэмнэх жинхэнэ натурал кофег хаач хэдийдэж хэрэглэх боломжтой. Тансаг үнэр амтыг тэр чигээр нь таны аяганд.